Эрхэм үзэгч та бүхний энэ өдрийн амгалан айлтгий. Манай хууль ба амьдрал нэвтрүүлэг маань байгаль орчны хууль ба амьдрал сэдвийн дор үргэлжилж байна. Энэ удаагийн манай сэдэв амьтны тухай хууль ба амьдрал. Манай өвөг дээдс маань бидэнд өргөн уудам газар нутаг, ой мод, ус бэлчээр, мөн тал хээр нутаг аратан гөрөөсийг чамгүй өвлөн үлдээсэн. Манай өвөг дээдс энэ бүхнийг бидэнд хүргэж ирэхдээ олон сайхан уламжиллыг бий болгосон. Тэр уламжил байна ан амьтныг инэрэн нэг үсгэх тийм сэтгэлтэй болгож үр хүүхдээ хүмүүжүүлж байсан уламжил байгаа. Хүн альваа юмд өрөвчхөн сэтгэлээр хандаж, ан амьтныг амьтай амьтан гэдэг утгаар нь хайрлан ингэрилж хандах тийм үзэл хүмүүжлийг бүр нялх багаас нь хүүхдэд суулгаж ирсэн байна. Мөн одоо ажиглал тань мэдэхүйн их уламжил үлдээсэн, ан амьтны байршил хөдөлгөөнөөр газар хөдлөлт, зас сууд бүхэл юмаа бол шинждэг байсан. Мөн шашин зан суртахууны том уламжилтай. Ан амьтныг одоо хөнөөвөл үр төлийн сүйтгүүл асар их дээдийн нүгэл болно гэдэг ийм одоо уламжлалаар барьж ирсэн. Мөн газар дэлхийдээ бузартуулбол ан амьтны амийг хороовол энэ бол бас нүгэл хилэнцтэй тэр үедхийл дархлан цаазалж хамгаалж ирсэн юм уламжлалтай. Хон шувуу, бас шувуунаас эхлээд олон ан амьтдыг одоо хамгаалж дархалж ирсэн. Ийм уламжлалын үр дүнд бол Монгол орн бол ан амьтнаар баялаг ийм орныг бид хүлээж авсан. Хуучин тогтолцооны үед бид зөвхөн ан агнуурын тухай хуультай байсан. А тэгвэл бид амьтны тухай хуультай болсон. Байгаль орчны тухай хуультай болсон. За амьтны тухай хууль хамгийн сүүлд бол 2012 онд шинжлэхтэн батлагдсан байгаа. Энэ хуулийн зорилт бол амьтныг хамгаалах, өсгөн үржүүлэх, түүний нөөцийг зохистой ашиглахтай холбогдсон харилцааг зохицуулахад оршиж байна. Тэгэхээр маш олон төрлийн биологийн төрөл зүйлийн амьтан бол Монголд байсан. Их олон амьтан устж үгүй болсон. Бас одоо нүүж ир, нүүдлэж ир, шинээр бий болсон утгсан янз бүрийн хөдөлгөөнүүд байдаг. Тэгэхээр хөхтөн амьтан гэдгийг бол одоо бид дотор нь туурайтан гэнтэргээд том бодтой том амьтдыг бол одоо мэднэ. Олон төрлийн шувуу байна. За тэгээ бусад одоо игэл биетнээс ахуулаад олон төрлийн амьтан одоо бүгд одоо амьтан гэдэгт багтна. Тэгэхээр нэг ховор, ховор амьтныг хамгаалах асуудал бол одоо онцгой байр эзэлдэг. Монгол орнд нийт 138 зүйлийн хөхтэй амьтан, 450 гаруй зүйлийн шувуу, 22 зүйлийн мөлхөгч, 75 зүйлийн загас гэхмэтсэн одоо маш олон ан амьтнаар баялаг юм байгаамаа. За түүн дотроос бол нэг ховор буюу дархац нутг нь хумигдсан, тоотлого нь багассан ийм амьтдыг нэг ховор амьтны жагсаалтанд бүртгэж оруулдаг. Үүнийг бол хуулийн дээр бол оруулж өгдөг байгаа. Тэгэхээр одоо Монгол орны хүрээнд бол 30 зүйл амьтан бол нэг ховор амьтны жагсаалтанд орсон байгаамаа. Тухайлах юм бол Мазала Баага. За Мазала Баага бол зөвхөн дэлхийд төр Монгол орнд байдаг бие даасан ийм дэд зүйл болохыг бол 2014 онд бол олон улсын одоо эрдэм шинжилгээний лабораторид одоо генетик судалгаа хийгээд нотолсон байгаа. Тэгээ Монгол улсад бол ойролцоогоор 22-оос 30 орчим Мазала Баага говийг тархан газарт бол амьдарч байдаг юм байна. За мөн одоо цоохор ерөөс вэ? Цоохор ерөөс бол дэлхийд 12 улс орнд тархдаг. Монгол улсад бол бас 1 ховор амьтны зүйлд бол багтаж урд юм байгаа. Монгол улсад ойролцоогоор 1000 орчим цоохор ерөөс энэ манай баруун алтай одоо хөвсгөл ханган нуруунд бол одоо тархан амьдарч байгаа юм аа. Түүнчлэн бол хавтгаа тийм ээ вэ? Монгол улсад ойролцоогоор 800-аас 1200 орчим толгой хавтгаа тийм ээ. А мөн одоо алтай үр говьд бол тархан одоо амьдарч байна. Төрийн захиргааны төв байгууллагаас олгосон тусгай зөвшөөрлөөр ховор амьтныг бол одоо дараах тохиолдолд агнж барьж болно гэж ингэж заасан. За ямар одоо зориулт байдгийг бол судалгаа, шинжилгээ, соёл урлаг, эмчилгээний зориултаар
Ихтэй төрийн захиргааны төв байгуулагдсан байна. Одоо байгаль хөрчин ногоо хөгжил тийм үү? Аялал жуулчлалын яам шүүд. Тэгэхээр энэ бол маш одоо нарийн хяналттайгаар энэ зөвшөөрлийг бол одоо олох ёстой юм. Киноны зураг авалт байдг юм уу? Судалгааны шинжлэх ухааны судалгааны ажил хийдэг байдг юм уу? Ийм эмчилгээний гарцаагүй зориулттай энэ үед л одоо тэр ховор амт нэг ховор амтны тухай бол байхгүй. За Монгол улсын болон гадаадын иргэн тусгай төлбөр төлсөн байх. Ингэсэн тохиолдолд нэг агинж байна. Тэгэхээр энэ тохиолдолд бол одоо маш хянамгай шонхор барих зөвшөөрөл, аргал, янгер, буг одоо агнах зөвшөөрлийг өндөр лиценз төлбөр одоо хурамчтайгаар одоо олгодог. Тодорхой нутаг дэвсгэрт амтны сүргийн бүтцийг зохицуулгын халдвар төвчний голомтыг эрүүлжүүлэх зорилгоор одоо энэ бол үндсэндээ бол одоо тэр амттыг өөрсдийн одоо хамгаалах зорилттой ийм агнах асуудлууд яригдчих болно. За амтныг сэргээ нутагшуулах тухай бид түрүү ярьсан. Мэргэжлийн байгууллага, шинжлэх ухааны байгууллагын гаргасан дүгнэлтийг үндэслээд тэр яамнаас олгосон зөвшөөрлийн дагуу амтныг сэргээ нутагшуул ажиллагааг эхлүүлж болно гэж. Тэр мэргэжлийн байгууллага гэдэг ямар дахин нутагшуулсан жишээг одоо бид мэдэж байгаа. Бүхэн байдг юм уу, таруу нутагшуулах байдг юм уу? Энэ ажлууд бол одоо хийгддэг. Тэгэхээр өнөөдөр одоо манай хустай нуруу говийн их дархан газар ор одоо мөгцсөн байсан дахийг бол үржүүлээд одоо тоо толгойн унган нутагт нь одоо үржүүлэх энэ ажлыг бол одоо зохион байгуулсан. Цэрэгэн нутагшуулах ажил маань өөр их цогц нийлмэл том үйл ажиллагаа юм байгаа. Олон жилийн хугацаа шаарддаг. За Монгол улс бол дэлхийн нийтийн өмнө олон улсын өмнө бол тах хадаг цэрэгэн нутагшуулж амжилтаар бол бахархаж байдаг. А олон улс гэсэн бидрийг энэ тал дээр нэлээд өндөр одоо оноотоор дүгнэж үнэлж байдаг юм байгаа. Монгол улсад 3 газар тах хадаг цэрэгэн нутагшуулж байна. Хүстэй нарны байгалийн салбарт газарт за 400 орчим тах одоогор байна. За Хомийн талд буюу Захаан аймгийн Дөрвөлжин суманд 40 орчим тах одоо сэргээ нутагшуулах үйл ажиллагааг явуулж ир. За мөн одоо говийн их тархан газрын Б хэсэгт бол тахийн тал гэдэг газарт бол одоогор бол 100 гаруй тах бол амьдарч тасан зогцож одоо тий өсөж үржиж байгаа ма. А минж нутагшуулах ажил одоо Тэсийн голд, Ховд голд минж нутагшуулах ажил амжилттай хэрэгцсэн. Одоо бол тэнд бол тодорхой хэмжээний минжийн тоо бодлого өсөж байгаа. За мөн одоо сүүлд гэх юм бол манай нийслэлийн байгууллагын газраас санаачлаад Төвөл голд минж нутагшуулах ажлыг бол амжилттай хэрэгжүүлж байна. Одоо бол гашуул үржүүлэх ажлыг бол бүр минж үржүүлэх төвдөр бол хийж байгаа. За 20 гаруй минж бол хос минж бол байгаа. За мөн туул голт одоо тодорхой бодлогуудыг бол шууд тавьсан байгаа. Энэ бодлогууд нь үр төлөө өгөөд бас ингээд тасан зохицох юм уу явц бол хэвээ явагдаж байгаа маа. За амтныг өмчлөх, эзэмших, ашиглах асуудал яригддаг. За шин одоо байгаль орчны хууль, иргэний хууль тогтоомжоор хууль болон гэрээнд өөрөөр заагаагүй төлбөрийг бүрэн төлж ан агнах барих эрхийн бичиг гэрээ тусгай зөвшөөрөл заасан тоо хэмжээнд багтаан бэлтгэсэн ангийн түүхийд нь бэлтгэдэг этгээдийн өмч болно гэж. За амтын эзэмших гэдэг бол иргэн хуулийн этгээд нэн ховроос бусад амтныг хамгаалах, өсгөн үржүүлэх, ашиглах зорилгоор тодорхой нөхцөл болзол бүхий гэрээний үндсэн дээр эзэмшүүлж болно гэдэг заалтууд бол орсон. А өнөөдөр амтин гэдэг бол нийт ард түмний баялаг төрийн хамгаалалт нь үндсэн хуулийн заалттай. А гэхдээ тэр амтныг төлбөрийн төлөөд нутагшуулаад тэг өөрийнхөө эзэмшил өмчлөх газар дээр бол өөрө гаршуулах юм уу одоо үржүүлж байгаа бол бас өмч болох ийм одоо нөхцөл болцоо бүрдсэн. А гол нь одоо тэр ангийн одоо үс, арис одоо мах тэр толгой тусгай зөвшөөрлийн үндсэн дээр агнасан тохиолдолд тэр хүний өмч байх тухай энэ заалт бол одоо үйлчилж байгаа. За иргэн нөхөрлөл амьтан хамгаалах чиглэлийн мэрэгжлийн болон төрийн бус байгууллагыг амьтны нөөцийг хамгаалахад оролцуулах одоо шаардлага ямар шаардлагыг хангасан нөхцөлд оролцуулах бай гэвэл амьтан агнах барих төлбөр зөвшөөрлийн хураамж төлсөн байх агнах амьтан тухайн сум дүүргийн агнуурын бүс нутгаас тухайн жилд агнахаар зөвшөөрөгдсөн амьтны тоо хязгаард багтаж байх анхийн хагнуурын бүс нутгаас сум дүүргийн байгаль хамгаалагчаар заадагсан байхыг мэд хууль заасан шаардлагыг хангасан байх ийм шаардлага бол одоо тавигддаг байх нэ. За агнуурын нөөцийг хамгаалах талаар нөхөрлөл хуулийн этгээд бол ямар одоо эрхтэй байна гэвэл хариуцж байгаа агнуурын бүс нутгийнхаа агнуурын нөөцийг хуулийн хүрээнд гэрээ заасны дагуу доктортой ашиглах эзэмших
агнуурын нөөцийг хариуцсан хамгаалах ашиглах эзэмшгэлээр байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 50-51-р зүйл заасан журмыг мөрдөж ажиллах. 2014 оны 12 сарын байдлаар Монгол улсад нийт 56 агнуурын бүс нутаг байна. 56 агнуурын бүс нутгийг 25 нөхөрлөл, 11 аж ахуй нэгж, за 7 төрийн бүс байгууллага бол менежментиг нь бол гэрээгээр орон нутгатай урт хугацааны гэрээгээр бол авч одоо хамгаалж, за зөвхөн ажилтыг бол явуулж байна. Гэхдээ энэ асуудал бол энэ 2013 оноос дөнгөж шинээр эхэлсэн байгаа. Тэгэхээр нөхөрлүүдийг бол одоо яг эдийн засгийн хувьд хүний нөөцөө бол бэгтсэн гэж хэлэхэд бол арай эрт байна. А гэхдээ ямар ч л гэсэн 25 нөхөрлөл ангийнхаа нөөцийг хамгаалах, түндээс одоо зохистой ашиглалтыг бий болгох одоо энэ менежментийг авч хэрэгжүүлж эхэлж байна. Энэ бол бидэрт бас нэлээ одоо том амжилтын ихний суурь тавигдаж байгаа юм. Агнуурын амьтан агнах барих эрх зориулалт гэж ойлголт байдаг. Агнуурын амьтны амьдрал, биологи, агнуурын уламжлал, соёлын талаар мэдлэгтэй ан агнах барих арга зүй эзэмшсэн түүнтэй холбогдсон шалгуурыг хангасан иргэнд анчны үнэлэх болно. Тэгэхээр анчин хүн, анчны үнэлэхтэй хүн л одоо ан агнах ёстой болж байна. Анчны үнэлэх олгох хураа хүчингүй болохтой холбогдсон журмыг хууль зүйн асуудал болон байгаль орчны боловсролын асуудал эргэлсэн засгийн газрын гишүүд одоо хамтран хэрэгжүүлэх журам тавиад. Ямар зориултаар агнах вэ гэвэл нэгдүгээр үйлдвэрлэлийн зориултаар агнах болно. Хоёрт нь бол ахуйн зориултаа, гуравт нь тусгайн зориултаа гэж. Ингиж гурав ангилдаг. Үйлдвэрлэлийн зориулт гэдгийг бол одоо аль болохоор багсгаж уулын амьдрал дээр хуучин бол байсан цагаан зэрийг үйлдвэрлэлийн зориултаар ангижсэн. Таргыг үйлдвэрлэлийн зориултаар гэрээ хийж ангижсэн. Загас одоо барих үйл ажиллагаанууд бол үйлдвэрлэлийн зориулттай байсан. Энэ болгоныг бол аль болохоор хязгаарлах ийм чигийг бол одоо энэ барьж байгаа гэдгийг бол хэлэх хэрэгтэй. За ахуйн зориулттай руу наагнах асуудал бол нэлийн түгээмэл байсан. Харамсалтай нь бүгдөө энэ ахуйн зориултаар агнах гэдэг агнаж жоод одоо агнах ам бол одоо маш их цөөрсөн учраас бол энэ асуудал бол одоо хууль зөрчигдөх хэмжээнд л хүрчээд байгаа маа гэдгийг хэлэв. За тусгай зориулт гэдэг нь бол бид түрүү эмнэлэг, урлаг, уран сайхан бусад зориултыг бол одоо хэлсэн байна. За амьтныг хамгаалах одоо ямар хэлбэрээр хамгаалах вэ гэдгийг бол хууль нарийн зааж өгсөн. За амьтныг хашиглахад 20 хязгаарлалт тогтоох, нэн ховор, ховор амьтныг олон улсын болон Монгол улсын улаан ном, бусад холбогдох гэрээ конвенцийн хавсарлалтад бүртгүүлэх, амьтны хэвийн өсөлт үржилтийг хадгалах, тархац нутгийг хамгаалах, нүүдлийн замыг чөлөөтэй байлгах. За одоо энэ дээр ихтэл дорндын талаар автозам явуул гэх юм уу? Тэр тэнд байгаа олон ган амьтдын одоо замын асуудал яригддаг. Жишээ нь одоо говийн их дархан газар буюу Наран Сэвстэй урд талын хилийн боомтууд хилийн гарцыг нээх асуудал яригдхад л тэнд одоо байгаа ховор ан амьтан буюу цөөхөн мазаалаа хавтгай хулан одоо яах вэ гэдэг асуудал яригддаг. Энэ мичлэнгээр одоо энэ цөөн тоогоор үлдсэн энэ амьтдын асуудал бол энэ нүүдлийн замын асуудал дээр ялангуяа одоо төмөр зам барих тийм ээ автозам барих асуудал дээр бол маш их яригдж байгаа. За амьтны удмын санг хамгаалах өр хөврийг хадгалах асуудал, амьтны нөөцийг тогтоож ашиглалтыг зохицуулах, амьтныг сэргээ нутагшуулах, үйлдвэрлэл аж ахуйн үйл ажиллагааны явцад амьтан устгаас урьдчилан сэргийлэх, биотехникийн арга хэмжээ авч хэрэгжүүлэх, за өвчлөсөн байгалийн гамшиг болон бусад аюул нэрвэгцсэн амьтанд тусламж үзүүлэх, аварга хамгаалах, зуд дурхантай үед бол одоо маш олон амьтан байгалийнхаа байдлаар байгаль цагаараагийн тааламжгүй нөхцөлс болж одоо хөж өргөдөж байна. Одоо энэнээс хамгаалахад өвс, тижээ, мараа тавьж өгөх байдаг юм уу? Чон одоо бас их сүйтгэл учруулж энийн цөөлөх байдаг юм уу? Энэ талын арга хэмжээнүүдийг авдаг. За амьтныг хамгаалах арга хэмжээний үндслийг гаргаж чиглэл сэрлэм шилгээний ажил явуулах, за иргэдийг амьтанд инэрмгүй ханддаг үзлэр хүмүүжүүлэх, амьтныг хамгаалах үйлдэл олон нийтийн мэдээллийн хэрэгсээ сурчлах гэсэн олон хэлбэр байна. За манайд бас одоо амьтан хамгаалах чиглэлээр төрийн бус одоо олон байгууллага ажиллаж байгаа. За энэ байгууллагуудын үйл ажиллагааг ч гэсэн одоо дэмжих асуудал чухал байгаа юм. Одоо хөдөө орон нутагт байгаа малчдын нөхөрлөл тодорхой нэг одоо ойр орчмын газраа өөрөлдвөл бэлчээрийн хамгаалах зорилгоор эсвэл тухайн газрынхаа ойр орчмын ан амьтныг хамгаалах зорилгоор одоо хэсэг бүлэг малчтай одоо санаа нэгдэн байгуулагдсан ийм одоо бүлгийг хэлж байгаа. Тэгэхээр эдгээр зүүн бүсэд байгаа малчтын нөхөрлүүд бол одоо тухайн амьдарч байгаа газрынхаа тарваг одоо усны нэн ховор шууд жишээлх юм бол цэн тог руу одоо цэн тог руу нь амьдарч байгаа
одоо усан орчин болон өндөглөж байгаа газар, нүүдлийн одоо үүртэй орчмын газруудыг хамгаалах, за эсвэл цагаан зэр хамгаалах, чон тарууг хамгаалах гэх мэтэр ийм орон нутгийн малчдын нөхөрлүүдийг бид нэр дэмжиж ажилладаг. Амьтны тухай хууль тогтоом зөрчсөн этгээдийг илрүүлсэн, илрүүлэхэд тусалцаа үзүүлсэн буюу түүний тухай мэдээлэл өгсөн иргэнд уг мэдээлэл нь батлагдсан тохиолдолд зөрчил гарагчид ногдуулсан торгууль нөхөн төлбөрийн хэмжээний 15% тооцож мөнгөний шагналыг одоо олгохоор ийм заалт байж байгаа. Тэгэхээр орон нутгийн төсөвтөл торгуулийн орлогоор нь тэрнээс нь 15% нь бол одоо илрүүлсэн иргэд. Тэгэхээр тэр тухайн орон нутгийн иргэд бол тэр орчныхоо байгаль хамгаалагч, ан амьтны хамгаалагч байх ёстой юм. За хариуцлагын хувьд бол захиргааны хариуцлага хүлээлгэж гэн, эрүүгийн хариуцлага хүлээлгэж байна. Мөн иргэний буюу эд хөрөнгийн хариуцлага нөхөн төлбөрүүд нь байгаа. Тэгэхээр ховор агнсан, зөвшөөрлгүй агнсан, хоригдсан газар, хориотой аргаар, хориотой цаг хугацаанд агнсан. Энэ хүмүүс бол одоо зөх хариуцлага хүлээ. Энэ хариуцлагыг бол чангатгаж өгсөн байгаа гэдэг бол одоо мэдхэн зүйтэй. Тухайлбал одоо хоригдсан газар, хоригдсан аргаар, хоригдсан хугацаанд тийм ээ хоригдсан үйл ажиллагаа явуулсан гэж юу хэлдэг юм бэ гэдгийг бол би бас тусгайд нь тайлбарлая гэж бодож байна. Агнуурын амьтан агнах барихыг хоригдсан хугацаа гэж байна. Тэгэхээр хоригдсан хугацаанд бол ан агнаж болох. Тэгвэл энэ бол экологийн эрх зүйн зөрчил, ан амьтны тухай хуулийн зөрчил болоод эрүүгийн юм уу захиргааны эсвэл одоо эд материалын хариуцлагыг давхар хүлээн. Өөрөөр хэлбэл агнуурын амьтныг дор дурдсан хугацаанд ахын болон тусгай зориултаар агнах барихыг хоригдно. Бор гөрөөс, цагаан зэр, зэрлэг гахаг жил бүрийн 12 дугаар сарын 1-ний өдрөөс дараа оны 8 дугаар сарын 31-ний өдөр хүртэл гэж. Энэ хугацаанд агнаж болохгүй. Өөрөөр хэлбэл 9 сарын 1-ээс л 12 сарын 1-нд л намар нэг хэдхэн сарын хугацаа бай. Гэхдээ энэ бол зөвшөөрөлтэй байх ёстой. Тэ мэ? Хориогүй газар байх ёстой. Тусгай хамгаалалттай газар нутг биш. Тэгэхээр энэ бүхэн учиртай гэж. Ойн булг хадны суусар элбэг шилүүс нохой зэх шар үник хярс үник бараан хэрэмч гэдэг юм уу мануул үинч за чандга туулай бор туулай гэж жил бүрийн 2 дугаар сарын 11-ээс 11 дугаар сарын 20-ны өдөр хүртэл одоо хугацаанд агинж болохгүй гих мичлэнгээр ингэж одоо хугацаануудыг бол заасан байдаг. За ахын болон тусгай зөвлөлтөөр шуу агнах загас барихыг бас одоо хоригдж өгд. Шуунуудыг бол жишээ нь 3 сарын 15-ны өдрөөс 10 дугаар сарын 31-ний өдөр хүртэл бол агнахыг одоо хориглож. Тэгэхээр энэ хугацаанд бол одоо үр төл нь гардаг. Дархтын цагаан загсыг жил бүрийн 8 дугаар сарын 1-ний өдрөөс 10 дугаар сарын 20-ний өдөр хүртэл одоо хориглож байгаа шээ. Бөөр нүрийн загсыг жил бүрийн 5 дугаар сарын 15-ны өдрөөс 8 дугаар сарын 1-ний өдөр хүртэл гих мэтэр ингээд нэг бүрчлээд ингээд зохицуулаад өгсөн байдаг. Нилийн олон шувуун бол дархан цаастай хориотой. А нилийн их олон загас бол бас хориотой байдаг гэдгийг бол одоо ойлгох хэрэгтэй. За агнуурын амьтан агнах байрхад хориглох арга хэрэгсэл гэж. Энэ бол одоо эрх зүйн зөрчлийн объектив талын шинжүүд. Хоригдсан газар, хориотой үед хоригдсан аргаар зэвсэг хэрэгслээр одоо ан агнахыг хоригддог. Химийн болон тесэрж дэлбэрэх бодис дислэгэний хэрэгсэл ашиглахыг хоригддог. Агнуурын амьтдын гимдээр нүх ухах, буус ойх, занг сайл тавихыг одоо хоригддог. Туурайтай амьтныг агнахад засан дунбуулах, мөсөнд халтаргах, тэгээд хясаа эрг ганг руу нисгэх хавх тавихыг хоригддог. Мөн дүнчлэн таргыг нүхэнд нь утах, ус цутгах, хавх өрг тавих, нохоогоор зориуд бариулахыг хоригддог. Агнуурын амьтныг агаарын болон автоэврийн хэрэгсээр хөөх гэрэлтүүлэхийг хоригддог. Нисдэг тэргээр юм уу? Машинаар юм уу ингээд хөөж хөөх гэрэлтүүлэхийг хоригдлж байна. Загас барихад буу бамбар тэгээ захилгаан гүйдэл хаалт хашлаг говчур хэрэглэхийг хоригддог. Ахуй хэрэгцээнд загас барихад тор хэрэглэхийг хоригддог. Үйлдвэрлэлийн хэрэгцээгээр загас барьсан тохиолдолд торны хэмжээ бол 50-50 метрээс илүүгүй байна гэх мэт ингээд зааж өгдөг л. Гэхдээ энийг бол одоо аль болохоор баг хязгаартай хэрэглэхэд одоо тийм шаардлагыг тавьж байгаа. Агнах зориултын бус буу сумаар гол мөрөнд бүх төрлийн завар загсчлахыг одоо хоригдлж байна. Тэгэхээр хоригдсон энэ одоо хэрэг юу вэ? Тэр зөрчлийн хүндрүүлэх бүрэлдэхүүн хүн болж байгаа. Өөрөөр хэлбэл зөвшөөрлгүй анчны өмлөгтэй хүн зөвшөөрлгүй ан агнчул нэг
хариуцлага хүлээн. Тэгвэл 20-той арга хэрэгслэр ангаг нь бол бүр улам хүндрээд одоо явна гэдгийг бол ойлгох хэрэгтэй. За үйл дараах үйл ажиллагаа явуулахыг хориглодог. Амтай агнах загас барихтай холбогдуулаад. Шуур, ганцуд, үер мөндөр, түүмэр зэрэг байгалийн гамшигт нэрвэгдсэн. Тэгээ гол мөрөн намаг шаварт орж бие хамгаалах чадваргүй болсон амтныг агнах барихыг бол одоо хориглож. Болог шанд хужир маранд ирж буй амтныг отож агнахыг бол хориглож. Өөр нүдгэ шилжин байршиж байгаа агнуурын амтныг агнах барихыг бол хориглож. Тэгэхээр цөөхөн одоо хулан дах усанд одоо хол газар туулж усанд ирж яхад нь чон отож барьж байгаа. Хүн хэрвээ тэгвэл чонтой яг адилхан болж байгаа маа гэдгийг л одоо ойлгох хэрэгтэй байна. Агнуурын амтны үүр ичээ ухах гимтэй гэх мэт одоо амтны хуулийн тухайн хуулийн 11 зүйлийн нэг заасан байдаг. Тэгэхээр амтны үүр ичээ ухах гимтэй хэвэл ингэж хориглож өгсөн байдаг юмаа гэдгийг бол ойлгох хэрэгтэй байна. За захиргааны хариуцлагат одоо ямар хариуцлага байдаг юм бэ гэж. Тэгэхээр амтны хуулийн 39-р зүйл хууль тогтоом зөвшөөрлийг хариуцлагыг зааж өгсөн. Торгох. Тухайн зөрчлөөс хамаарч хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 1-50 дахин нэмэгдүүлж торгохоор заасан. Энэ торгуулаас гадна агнсан, хууль бусаар агнсан амтны одоо арьс хөрсийг хураах, буу зэвсгийг хураах, түүнчлэн одоо нөхөн төлбөр төлүүлэх ажил нь бол бас одоо давхар байдаг юма гэдгийг ойлгох хэрэгтэй. За эрүүгийн хууль тогтоомжид хөдөлмөрийн хөлсний торгох ял нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 51-250 дахин тэмдэглэлийн тэмцэх хэмжээний төгөргөөр торгож байна. Тэгэхээр энэ бол одоо ховор ан амьтаа агинчлаа, аргал агинчлаа гэвэл хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг одоо энэ хүн шоронд орохгүй саллаа гэхэд яах вэ гэвэл 250 дахин гэдэг бол тийм ээ. Одоо 200 мянгыг 250 дахин үржүүлнэ гэхээр бол 40-50 сая төгөргөөр одоо торгуулна гэж ингэж л одоо ойлгох асуудал болж шít. За мөн одоо баривчлах 3-аас дээш 6 сар хүртэл хугацаагаар баривчлах одоо ялыг бол заасан. За 3-аас дээш 5 жил хүртэл хугацаагаар хорих ял шийдэхээр бол тус тус одоо эрүүгийн хууль тогтоомжид зааж өгсөн байна. Тэгэхээр цагаан зэрэг бол сүүлийн үед бол яг одоо хүүтний сэрүүний улиралтай холбогдуулаад идэшний одоо мах бэлтгэх үеэр орон нутгийн ард иргэд тулгаагаар маш их агинж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо энэ хууль эрхцөн зохицуулт маань яаж өгдөж байна вэ гэхээр цагаан зэрийн эколог эдийн засгийн үнэлгээ нь өнөөдөр энэ амтан бол өөр юм гэсэн үн цэнтэй. Тэгэхээр 90 одоо он нь 500 шаргачсан бол одоо 500 мянган төгрөг 500-550 мянган төгрөгийн үн ханштай байгаа. Тэгэхээр энэ амтны тухай хууль дээр бол нөхөн төлбөрийг бол 2 дахин өсгөж тогтооно гэсэн юм заалт бол байдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо нэг иргэн тийм ээ хулгайгаар цагаан зэрэг агнцсан тохиолдолд сая төгрөгийн нөхөн төлбөрт унах нь байна. За тэгээд төрүүлэгцэн дээр мөн гарсан тухайн иргэн тийм ээ хуулийн этгээд одоо нөхөн төлбөрөөс гадна хууль бус үйл ажиллагаа хийцэн учраас одоо торгуул бас төлөх ёстой. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн үлсний доод хэмжээг 1-ээс одоо 5 дахин өсгөн нэмэгдүүлж төлөх ёстой. Өөрөөр хэлбэл одоо өнөөдрийн хөдөлмөрийн доод хөлсний хэмжээг 194,000-ыг 2 дахин ч юм уу одоо ингэж нугалж төлнө гэсэн юм заалт бол байгаа иргэн. Тэгэхээр өнөөдөр одоо хулгайгаар агнцсан тохиолдолд тийм ээ сая одоо 300 гаруй сая 400-500 мянган төгрөгийн төлбөрт одоо унжаагаамаа. Тэгэхээр манай байгууллага бол 2009 оноос эхлээд Дорондын бархал аян гэдэг аянг бол хэрэгжүүлсэн. За энэ аян бол яадаг аян бэ гэхээр бид нар орон нутгийн ард иргэдэд одоо яг ийм байдал та орчихгүй юмсан тийм ээ. Карманаасаа сая 500 мянган төгрөгийн нөхөн төлбөрт унчихгүй юмсан. Үгүй бол одоо цагдаа дээр очиод ирүү үсгэчихгүй, тэр машина, тэр бууга ид хөрөнгөө хураалгахчихгүй тулд яах вэ гэдэг талаар энэ хуулийг сурталчилсан ийм аяныг бол зохион байгуулсан байгаа. За энэ дээр бол бид нэр цагаан зэрийн одоо тодорхой байгальтах экологдох ач тус үүрэг роль үн цэн нь ямар байгаа юм. За түнтэй холбоотойгоор цагаан зэрэс гадна тарга өнөөдөр Монгол улс даяар 20-той тийм ээ. Тэгэхээр энэ зэрэг амьтдыг бол бид нэр сурталчилсан ийм аяныг бол одоо явуулж байгаа. За амьтныг гадаад улсад гаргах гадаад улсаас оруулахад бас одоо нэн ховор амьтныг амдаар нь гадаад улсад гарах зөвшөөрлийг гэрээний дагуу Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээний дагуу засгийн газар шийд. Монгол улс дангаараа бас шийдэж чадахгүй байна гэдгийг хэлэх хэрэг. За дээр дурдсан заасан амтнаас бусад амтныг амдаар нь мөн амтны гаралтай түүхийн судалгааны ажлын сорьц дэж гадуур гарах журмыг одоо байгаль орчны яам, аюул жуулчлалын яам одоо баталж байна. Одоо Монголоос одоо чоныг бэлтрэг авъя гэж хэлдэг юм уу, тийм үү? Таруу авъя гэж хэлдэг юм үржүүлээ. Зоо паркуудад одоо амтаа авъя гэдэг асуудал тавьсан тохиолдолд. Гэхдээ энэ бол ховор амт юм биш.
одоо ердийн амьтдын хувьд ч гэсэн ингэж одоо журам гаргадаг байх нэ. За амьтны гадаад улсаас оруулах журмыг төрийн захиргааны мөн төв байгуулга. Энэ чинь 22 цэрийн дэглэмтэй маш нарийн учраас. За хар амьтныг төрийн захиргааны төв байгуулгын шүлгээр нутагшуулах өсгөж үржүүлэхийг бол хоригддаг байх нэ. За мөн хар амьтныг ашиглах журмыг одоо байгаль орчин аяж үйлчлийн яам бол одоо энэ журмын бол баталдаг. Монгол улс ан амьтныг хамгаалах чиглэлээр үндсэн 3 конвенцд бол илсэн нэгдэж орсон. За нэгдүгээрх нь бол зэрлэг амьтны ургамлын ховорцсон төр зүйлийг гадаад улсад худалдаалах тухай конвенц. За энэ конвенцэр бол тухайн зарим зүйл амьтдыг конвенцийн нэгдүгээр хавсалтанд бүртгэж одоо арилжааны чиглэлээр бол худалдаалах, за улсын хилээр импортлох, экспортлох, дамжин өнгөрүүлэх асуудал нь тусгай зөвшөөрлөгдөгөр ологддог. Зөвхөн судалгаа шинжилгээ одоо соёл тухайлх юм бол цирк гэдэг дээр байдсан болох юм бол нэгдүгээр авсалтанд орсон амьтдыг бол оруулж гаргаж болдгоо. За түүнд бол цоохор ирвэс, за мацала баавга, хавтга тэмээ гэсэн юм 7 зүйл амьтан бол нэгдүгээр авсалтанд бүртгэгдсэн байдсан байгаа. Тийм учраас цоохор ирвэсийн нэг ширхэг одоо үс тэгээ арьс одоо нэг ширхэг идэс нь хүртэл Монгол улсын хилээр бол зөвшөөрлөгүйгээр бол гарахыг бол хориглодсон байгаа. За хоёр дахь конвенц бол нүүдэлдэг зүйлүүдийг хамгаалах конвенц. Энэ маань юу гэсэн үг гэхээр өргөн уудам газар нутагт нүүдлэн амьдардаг зүйлүүдийн нүүдлийн замд хориг саад болохгүй байх үүргийг бол ерөнхийдөө хүлээдэг юм байгаа. За энэ конвенцийн 2 дугаар авсалт нь бол Монгол улсаас бол талхийн амьтан болоход цагаан зэр, хар сүлд, хулан гэсэн юм амьтлууд бүртгэгдэж орсон байдаг. За 3 дахь одоо конвенц бол ус намрах газар түүнээс усны шуу олноор цугларддаг газрын нутгийг одоо хамгаалах конвенц буюу Рамсарын конвенц гэж бид нэрлэдэг. За энэ конвенцэд бол Монгол улсаас 11 газар бүртгэгдсэн. Энэ 11 газрын 5 газар нь улсын тусгай амралтын газрын нутгаас сүлжээнд хамрагдан хамгааллын менежментийг авч хэрэгжүүлж байна. За олон улсын олон гэрээ конвенц бол Монгол улсад зөвхөн байгаль орчныг хамгаалах тэр дотор амтны аймгийг хамгаалах асуудал бол Монгол улсын хууль тогтоомж гадна олон улсын хууль эрх зүйн хэм хэмжээгээр давхар зохицуулагдж байдаа гэдгийг бас мэдэж авах зүйтэй байна. Монгол орны хэмжээнд говьерийн экосистемд хамгийн их түгээмэл агнагддаг амьтдын талаар бас товчхон ярья. За Зүүнгүрэн аймагт бол түгээмэл агнагддаг амьтдаас бол мэдээж цагаан зэрэс гадна саарал чун, за үнэг хярс байна. Дорг байна. За буур нуурын загас мөн одоо булуу цагаан бас хяналтгүйгээр агнагддаг одоо баригддаг тийм ээ. За тэрнээс гаднаашаа говийн экосистем рүү ороод ирэхлээр харсуулт бас нэгэн одоо идэшний маханд бол түлхүү явж байна. Яг энэ цаг үеэс эхлээ цагаан сар хүртэл хугацаанд орон нутгийн ард иргэд мөн одоо бас хүнсэндээ их түлхүү хэрэгжилж байна. За мэрсэр байдлаар бас хулангийн хулгай ам бал бас нэгэн түгээмэл байдаг. Монгол орны баруун бүс нутг бол өндөр уулын бүс нутгтай, за мөн цөлөрхөг хээр, за ер нь хээрийн бүс нутгтай. Гэхдээ энд одоо зогцож зогцсон амьтад гэх юм бол нэг ховор амьтнаас бол мацала баагу, цоохор ерөөс автгаа тийм ээ. За ховор амьтдаас аргал, янгар гэсэн амьтад бол бүсд бүс нутгаа бодвол илбэг. Баруун аймагт бол цоохор ерөөсийг хамгаалах, аргал хоныг хамгаалах төслийг бол энэ манай нэг зүүн цай байгуулгын байгалийн хөгжлийн хөтөлбөр. За дэлхийн байгаль хамаацаг Монголд хөтөлбөрийн газрууд бол нэлээд олон жил 10 гаруй жил хэрэгжүүлсэн юм байгаа. За энэ төслүүдийн үр дүнд бол ерөөсөө нутгийн иргэдийн оролцоотой ан амьтдын ер нь байгалийн нөөцийг хамгаалах энэ анхны суурийг бол тавьж өгсөн. Өөрөлдөл одоо баруун аймгийн Увс, Баян Улгийн Ховд, Говалтай аймгийн иргэд бол нэлээд хуулийн мэдлэгтэй. За тэгээд иргэн бие энэ амьтаа хамгаалах ямар үүрэгтэй байх юм. За энэ амьтаа хамгаалсаар надад бас эдийн засгийн ямар үр ашиг байх юм бэ гэдгийг бол мэддэг. За энэ талбар бас нэлээд орж байгаа. Тухайлх юм бол агнуурын бүс нутаг гэж бол амьтны тухай хуулийн дээр би амьтны тухай хуулиар агнуурын бүс нутгийн тогтоогдсон газрын нутгийг бол нөхөрлөлүүд одоо менежментийн хариуцаад авч явж байна. Монгол эх орн маань ан амьтан, аратан, жигүүртэн нэр бол баялаг ийм сайхан унган дагшин орнуудын нэг гэж бид дэлхий дахинд үнэлэгдэж ирсэн. Энэ улам жилийг алдахгүй байх шаардлага өнөө үеийнхэн бидэнд, хойч үеийнхэндээ бас энэ олон сайхан төрөл зүйлийн амтныг мөхөөчгүй хүлээлгэж өгөх үүрэг ногдож байна. Энд одоо манай Монгол улсын төр засаг тэр дотроо тэр яг тухайн сум багийн удирдлага, байгаль хамгаалах гэчихэд болоод ард иргэд өөрснөө энэ сайхан одоо байгалийн баялагийг ан амьтныг хамгаалж авч үлдэх шаардлага байна.
мөн мөхөж устгахын эрмэгдэр очиод байгаа аймагтыг сэргээ нутагшуулах, өсгөж үржүүлэх талаар их ажил хийх шаардлагатай байгаа нь өнөөдрийн нэвтрүүлгээс харагдсан байхаа гэж бодож. Хамгийн гол нь хүүхэд залуучуудаа тэр инэрэнгүй ёс, ан амьтныг хайрлан хамгаалах энэ үзэл санаагаар хүмүүжүүлэх өвөг дээдсийнхээ энэ уламжлалыг одоо хадгалан өвлүүлэх асуудал онцгой чухал байна. Тэгэхээр амьтны аймгийг хамгаалах талаар зөвхөн хууль зөрчигчтэй төдийгүй амьтныг хамгаалах бусад арга хэлбэрийг ашиглаж яаж одоо энийг авч үлдэх вэ гэдэг дээр бид цаашид хийх зүйл үүнээс олон байгаа гэдгийг бол одоо хэлхийг хүсэж байна. Манай энэ удаагийн нэвтрүүлэг үгээр өндөрлж байна. Дахин уулзтлаа, баяртай.